Сэнбэцхан он 2024 он хоньны орд. За 2024 он дөнгөж гараад хоньны хонд маш юм сайн өдрүүд бол харагдж байна. Тэгэхээр саяхан одоо бол бүтэн одоо сар битүүрж байна. Миний одоо хийж байгаа энэ видеог оруулаж байгаа үед бол сар битүүрсэн юм өдрүүдд бол би видеог оруулаж байна. Тэгэхээр энэ 2024 оны нэг сарын 29-ний өдөр хоньны ордын х нь, а, уон, а, эйн, нь үдр, а, орд, маш сайн махадны хувьд болон Adlusive, Ца, Ца, а ажилууласан үед их сайн өдр харагдаж байна. За дараагийн сайн өдөр нь 2 сарын 7-ны өдөр байна. За 3 сарын 4-өөс 6, а 4-р сарын 18-наас 19-ний хооронд дараагийнх нь 7 сарын 20-оос 22-ний өдрүүд. Да 8 сарын 13-наас 8 сарын 14-ний өдөр, 8 сарын 24-өөс 26, 11 сарын 22-н бол одоо хонийн ордныхынд их сайн өдрүүд байна. За одоо ерөнхий байдлаараа хоньны ордныханд ямар өөрчлөлтүүд гарч ирэх вэ гэдэг дээр мэдээл өгье. Тэгэхээр хоньнуудын мал ховд 2024 он бол төрчихтэй санхүүгийн болон эд материал, эд зүйлстэй холбогдлолтой буюу таны ховд ер нь өөртөө санхудаа анхаарах боломжтой юм жилийг бол өгч нё а 2024 он бол таны хувьд үржийн авиас бэлэг чадамж санхүүгийн асуудлууд үржийн хой гонтэй холбоотой эд материал эд зүйлстэй холбоотой зүйлс за тэгээд таны харилцаа холбоо ярих ойлголцох за хийж бүтээх да дээрэс ямар нэгэн зүйлийг нааш чааш нөөж байршуулах явах за гэсэн олон төрлийн хүмүүст одоо холбогдох гэсэн ийм олон эерэг өөрчлөлтүүд татсан жийл байна Тэгэхээр 2024 онд бол хоннүүдийн мань хувьд 5 сар хүртэл 5 сарын 20 дахь гаргалт, хүртэл 25 хүртэл өрчөн хувьд санхүү, өрчөн мөнгө, өрчн өрөөртө итгэх итгэл үүнийгээ дагасан санхүүчнээ өөрөө бас нэмэгдэх, өссөн дэвжих боломж өгж байгаа үе байна. Тэгэхээр таний хувьд магадгүй өөригөе голдог байсан олон төрч зан хараактруудад олж харах боломжтой. За тэгээд эрээс нь таний хувьд бас эд материал зүйлүүдийг их хэмжээгээр цуглуулж өөрөө өөрийгөө бас одоо олох илэрхийлэх юм талуудыг эрэл хайж хийж эхэлж байгаа магадгүй маш их хэмжээний мөнгө төргийг та одоо эд зүйлсэд үржих боломжийг бол 2024 оны одоо 5 сарын 25-нд үрдэл тань дөгнөө. Тэгэхээр таний хувьд энэ үеэр одоо ямар нэгэн зүйлээр худалдаж авье хэмжээгээр нь одоо ямар нэгэн зүйлд хөнгө орлуулаа эсвэл ямар нэгэн зүйлийг худалдаж авч өөртөө ингээд өөрөөхөө тав тухыг хангий гэж байгаа бол энэ уууд бол боломжтой сайн. Таны хувьд магадгүй одоо удаан хугацааны хийж исэн зүйлсээс орлог ашигаа өрлөгөө татаж үүнээсэл шалтгаалan магадгүй өөрөө өөртөө эд материалуудыг худалдаж авья гэсэн сонирхлууд бол итвэхтэй. За нөгөө талаас болохоор таны хувьд удаан хугацааны одоо зүйлсүүд хөдөлж авья гэж бодож байгаа бол одоо 5 сар бол маш сайн сар харагдаж байна. Тэгэ нөгөө талаас саний хувьд санхүү мөнгөн дээрээ юу нэмэх үрлэг зарлахыг та хийдгийг ер нь их хэмжээгээр мөнгө төгрөг гаргаад дараа нь гаргаа яж үнийг нь нөхтгэн гэдгийг ингээд өөрөөсөө олж харсан юм үу юу бол энэ 2024 он байх болно. Тийм болохоор саний хувьд одоо зарж байгаа олж байгаа хоёр ч яг тэнцүүхэн олонгоо та та их хэмжээгээр гаргаад олоод гаргаад өгөх ийм мөчлөгдөрийн 2024 онд явж байна. За нөгөө талаараа танд бол их таатан юу вэ гэвэл мэдээж оосныхаар та үржиж байгаа. Үүнээсээ шалтгаалan өөртөө аав и өөрийн болгоё гэсэн ид зүйс ид зүйсүүдээ өөртөө их хөдөлж аавна. За үнийгээ дагаад бас их хэмжээгээр мөнгө танаас бол гарна. А нөгөө талаас болохоор таний хувьд одоо мөнгөний үн цэнийг яаж ойлгох уу мөнгөтэй яаж харьцах уу гэдэг зүлүүд чинь бол маш их итвэхтэй үнээсээ шалтгаалсан та маш олон зүлүүдийг бол энэ 2024 онд сурах нэ За дэрэсн таны хувьд өөртөө байгаа эд зүйлээ хөдлөх, зарах, авах, дахин авах гэдэг ийм зүлүүд бол маш их идэвхтэй. Тийм учраас өөрийн чинь одоо эд зүйлсүүд энэ жил зарагдах, эргүүлэн та дахин хөдлөж явах гэсэн имэрхүү идэвхтэй үйл явдлууд бол маш их боломжтой жил байна гэж харагдаж байна. Харин таны хувьд сул талын хувьд бол мэдээж олносоо илүү их үрэх а хитр хитрхи их үржих хитрхи их идэх хитрхи их одоо оо өөрийнхөө ид зөөсүүдийг зөв одоо үржихээр одоо замбрааг үржих боломжуудаг бас энэ сул талын үед бол н 2024 онд өгч байна аа. За нөгөө талаас болохоор таны хувьд энэ жил мөнгө хадгалахд их саадтай боловч олох үржих гэдэг нь бол маш их хитвэхтэй. Га нөгөө талаас таны хувьд 2024 онд бас маш их зүйлүүдийг сурах боломжтой жил ээ. Энэ бол ерөөсөө таны 2 дугаар хагасас эхэлнэ. Тэгэхээр 2 дугаар хагасас ахуулаад боيو. Одоо 6 сар бол таны хувьд маш сайхан одоо олон зүйлүүдийг сурах гэсэн юм гаргалтаа мөчлөгийг бол өгнө. Тэгэхээр та магадгүй одоо ажил төрлөө хийж ягаад маш эрэг идээ санаануудыг 2024 оны 4 сард та олж авах боломжтой. Энэ 4 сар бол юугаараа өөрчлөлттэй эрэг одоо сар байгаад байгаа вэ гэхэлээр хоньны ордонд нар хертэн Тэгэхээр их их хоньны орчны нар мандалт сартаа хүмүүсээ үед маш их эерэг өөрчлөлтүүд эк бол энэ үеэр хувь тавилангийн одоо байдлаараа татж эхэлнэ. Тэгэхээр мэдээж энэ хертэлтээр таны амьдралд ажилт чин боломж болцог олж харах нь байна. Да таны гэр бүлд чин бас эерэг өөрчлөлтүүд ирэх нь байна. За таны эрүүл мэнд сэтгэл зүй махвд ажил уусч ин ерөөх байдлаараа бол маш сайн сар. За энэ дөрөв сар таны хувьд магадгүй дараагийн хийх ёстой ажлуудыг олж харна. Ажил мэргэжил карьер дээр чинь юу илүү хийвэл амжилтантаа хүрэх in гэсэн хувь тавилангийн олон боломжит эргүүрчилтүүд бол танд ирэх нь. Тэгэхээр энэ 2024 онд таний хувь дөрөв сард бол маш их эрэг өөрчлөлтүүд бол ирсний дараа наас хавуулаад 2024 оны 6 сараас та тухайн зүйллийг яаж хийх вэ хийхийн тулд юуг сурах хэрэгтэй вэ гэдгийг олж харна. Тэгэхээр 6 сард таний хувь дахин сурч мэдэх одоо шин зүйлүүдийг сур и шин одоо гарийн доор юу юуг сурах юм бол миний одоо сошиал сошиал одоо сошиал яаж ажлаа явуулах юм ямар аппликейшн та сурах юм ямар зүйлүүдээр дамжуулсантаа бизнес э интернет дээр сошиал үргөжүүлэх юм бэ гэдгийг олж хараад үүгээрээ дамжуулсан 6 сараас ахуулсан таны хувьд маш идэвхтэй харилцаа холбоо нэгдэж байгаа ууийг ашиглан олон төрлийн зүйлүүдийг та сурах нь байна. За нөгөө талаас таны хувьд 2024 оны 2 дугаар хагас сахвалан маш олон зүйлүүдийг сурыа. За гиснээсэ шалтгаалan маш олон зүйлүүдийг төлөвлөн за тийгүүнтэй энд ч нэг юм аппликейшн суры энд ч нэг юм сургалтанд хамрагдая энд ч нэг юм онлайн хичээлэг аав яг гээд ингэснээр таны хувьд хитрхи олон зүйл маань эргээ таныг толгой эргүүлсэн маш их одоо боломжуудыг зарим тохиолдолд хаасан хитрхи олон зүйлүүдийг сурсанараа ядрах суйлдах за эргээ таны хувьд энерги алдах боломжийг бас өгч дэн тэгэхээр энийгээ та маш зөв төлөвлөж чий хоор 2024 оны 2 дугаар хагасд сурах зтой зүйлүүдийг сурах за дээрэс бизнес яаж хөгжүүлэх гэдээр маш эрэг өөдрөг боломжуудыг олж харсан юм таата ууийг олж харах нэ. Ялангуяа хоёрдугаар хагас ул таний хувьд нэлэээн үйл явдал ихтэй ажил үйлс чинь одоо ихвчтэй хөгжсөн үрдөнгөө олж харсан юм ууиудэг бол татаж эхэлнэ. За таний хувьд бас мэдээж маш эрэг үзэл бодолтой болчихсон байх. Тэгэхээр ихэнх зөвлөдд төр бол одоо боломжийг олж харсан жижиг зүссээс хүртэл боломж олж харсан ийм мөчлөгрөө бол орно. А нөгөө талаас болохоор таны хувьд гэр бүлийн хамаатан садантайгаа харилцаа маш их сайжирна. А зарим маань энэ ууер ус гэр бүл хамаатан садантайгаа ажилт төрөл бизнесүүдийг ивлүүлэх өндөр боломжтой байна. За зарим нэг маань болохоор энэ ууер мэдээж одоо шин зүйлүүдийг сурах гэж одоо сурах, мэдэх, энэ унших, төлөвлөх за олон жижиг шажиг одоо өөрт хэрэгцээтэй зүйлсүүдийг гаринд орох зүйлсүүдэд сурах зарим маань энэ үеэр одоо ах удаа жолооны курс сурах ч гэдэм юм. Бүрэн гээ наад захын хүний хэрэгцээний олон юм чадамжуудыг нь 2024 оны 2 дугаар хагас бол сурч эхэлнэ. За нөгөө талаас болохоор тэний хувьд бас энэ жил 2 дугаар хагаст бол машин тэрэгэд материал зүйлүүдэд солиулах таатай эргэж сайн байх боломжтой. А нөгөө талаас тань хувьд бас ажил төрлөө яаж цааш нь олон хүнд хүргэх вэ? Яаж бизнесээ салбарлуулах вэ? Зарим нэг одоо дэлгүүртээ маань дараагийн дараагийн салбараа хаа нээнэ хүүч гэдэг юм уу. Ингээд бизнес чинь бол нэг л өргөжөх боломжиг энэ одоо хоёрдугаар хаасуултанд өгнө. Аа нөгөө талаас бол анхаарах хэвчтэй зүйлүүд төрөнд урдснаар их хэмжээний төлөвлөгөө, их хэмжээний харилцан ажиллах саналууд гэдэг зүйлүүдээс бас татгалзахгүй хэтэрхий их олон зүйл маань иргэд таны сэтгэлийг хоёрдуулах, шийдвэр гаргаж чадахгүй болоход нөлөөлнө. За 4 5 сарыг бол дахиад энэ бизнесийн -эн, үе дээр бол хамгийн эрэг үе гэж бол харж байгаа. За нөгөө талаас болохоор таны хувьд да, 2024 оны одоо да, бас нүх, нэг өөрчлөлтэй бол нөхөрлөл хүрээлэлч юм байна. Тэгэхээр найз нөхдийн хүрээлэлл өөрчлөгдөнөө. За зарим нэг найз нөхдүүд маань таны амьдралаас холдож удаан зарим нэг нөхөрлөл шинээр төрн. За тэгэхээр 2024 оны 1 сарын 20-д болоо дэлхийн ангарыг одоо бомби ордроо шилжсэнтэй шууд холбогддож байгаа. Тэгэхээр энэ маань эргээд таны хойш хүрээлэл найз нөхөд үүн дээр чинь холбогдоод зарим найз нөхдөд харилцаа холбоо бол тэр доро одоо таньас холдоодход дараагийн харилцаа холбоо найз нөхдөд тэр доро дахин тойрон хүрээлэх юм боломжтой юу яагаад тэр таны хувьд бол санаа зовх зүйлгүй хэрэв таны амьдралд харилцаа холбооч найз нөхдөч нь үнэхээр өөртөө одоо ойлголцохгүй эсвэл тааралч тохирохгүй байвал дараагийн харилцаа холбоо яг л үүний чин араас гарч ирэх өндөр боломжтой юм уу яагаад тэр та хоч арилцаа олбоо явлаа гэхдээ дараагийнх нь тэр дөрөө ингэж төрөх юм боломжийг ол танд өгч байна. А нөгөө талаас 2024 он бол таны хувьд найз нөхдөд харилцаа холбоо дамжуулан өөртөө бизнес хамтрагч чуудаг маш их татсан юм жил байгаа. Тэгэхээр таны хувьд найз нөхдүүд шиنشлэгдэж, өөрчлөгдснөр эргээ таны бизнес санхүүгийн байдлууд дагаад бас өөрчлөгдөх боломжтой юм одоо тат ажил байгаа. Тэгэхээр өрөвч хоовт community харилцаа холбоо, нийгэмшил, олон нийтийн харилцаа гэсэн ийм зүлүүдтэй бол маш их идэвхтэй оролцож чил үүгөрөөж дамжуулсан таний хоовт одоо өөрт чин боломж болцоонууд бол дагаа татгах боломжтой юм сайн жишээ байна. За суулталын хоовт гэвэл таний хоовт мэдээс санжир гарыг заасны ордон шилджсэн учраас танд өөрт чин тодорхой юм жигээр энерги эрч хүчээ алдах за хэтрүүлэн одоо буруу амьдралын хэлбэрийг сонговол үнээсээ дамжуулан та маш их ядрах, суцсах, за нойргүйдах гэдэг зүлүүд бол энэ жилдээ бол маш их итэв хтэ байн. За эрүүл мэнддээ бодох хэрэгтэй, эрүүл мэнддээ анхаарах хэрэгтэй, хөлөө гэмтээхээс болгоомжлох хэрэгтэй. За нөгөө талаас саний хувьд бусдад тус дэм болох шаардлагатай одоо хин нэгэн хүн танаас одоо анхаарал хүсэх за настай хүнийг юм уу амар нэгэн одоо өөрөөс чин хүчсэл дөрөө хин нэгнийг одоо анхаар хайрлах инэрэх сгул тухайн хүнд туслах дэмжих гэдэг зүйл бол 2024 онд бол маш чухал жил энэ маань эргээ танд маш их эг сайн өөрчлөлтүүдийг авчрах боломжтой жил байна. За нөгөө талаас өөрөө чин хувьд бас 2024 онд таний ордонд будгарыг ухрах хөтөлгөөн хийн. Тэм учраас 4 сар гэж яагаад ярьсан бэ гэхэл 4 сард бас будгарыг маань ухрах хөтөлгөөн нэг бас хоньны орд руу ухарч хийж байгаа учраас энэ одоо 2024 он төр ч ихтэй галби мах хэд дээр ухралтууд бол үүсэж байгаа. Тэгэхээр одоо будгарыг ухрансанараа таний хувьд яран адган шидур гарахаас болгоомжтой бай за 2024 оны одоо дараагийн ухрах хөдөлгөөн нь бол 100 одоо 7 сар 8 сарын үед бол тохиож байгаа. Тэгэхээр энэ үед бас мэдээж таны хувьд ямар нэгэн одоо ажил үйлс дээрээ маш болгоомжтой за өөрийнхөө хийж бүтээх гэж зоригтой юм уу бол он дур сонирхол хоббин дээр анхаарлаа хандуулах хэрэгтэй. Үр хөвгүүдтэйгээ харилцан дээрэ эргэж анхаарч ямар зүйлсүүдийг одоо үр хөвгүүдтэйгээ ярилцах хийж бүтээх шаардлагатай гэдгийг анхаарах шаардлагатай юм уу болж байна. За ганц бие үүд юм наа хувьд мэдээж 2024 онд бол таний хувьд ялангуяа 2 дугаар хагас сарилцсан алба бод танд итэвхтэй болох боломжтой. За ганц бий дваны үеэр одоо хин нэг өнтэй уулзах, үзэл бодлоо солилцох, өөртөөгөө ажиллах одоо үзэл бодолтой хин нэгэнтэй уулзах өндөр боломжийг 2024 оны 2 дугаар хагас нь танд өгч байна. За эрүүл мэндийн хувьд гэвэл төрөний ярснаар одоо зөв цаг хугацааг ашиглаж унтаж амрах эсвэл та энергийн хувьд хаагуураа цоорох, хаагуураа энергиэ алдаж ийн вэ гэдгийг анхаарна. Тэр нь маань мэдээж тантаа шууд холбоотой таамагдгүй зөв хооллох юм уу таамагдгүй зөв одоо цагт унтах ч гэдэг юм уу юм уу ихэрхүү амьдралынхаа яг цаг нарыг одоо зөв тааруулчих ийж энергийн хувьд одоо тэр алдатагаа эсвэл олж тогтоох бүрэн боломжтой. За тэгэхэд энэ жилийн хамгийн анхаарах ёстой үе бол мэдээж 12 сар багаа 12 сар 2024-ний 12 сард ерөнхийдөө бол яг утгаараа ангар гариг ухрах хөтөлөөн хийнэ. За хоньны ордыг бол ангар гариг удирддаг. Ангар гариг ухрах хөтөлөөн хийснээр таны хүнд хоёр одоо удаан хугацааны дараа энэ ангар гариг маань ухрах хөтөлөөн хийж байна. Тэгэхээр яг одоо сүтрэе ухралт бол бүр 10 сарын дөрвнөөс бол эхэлнэ. Аа тэгэхээр одоо таны хамгийн анхаарах уу нь бол мэдээж одоо 12 сарын 6. Гэхдээ наанаас нах хулаад 10 сарын 4 сахвалаад мэдрээд ихлэн. Тэгэхээр энэ үед яах вэ гэвэл та жоохон одоо зорж байгаа зөригтэй дээр жоохон анхаарлаа хандуулах нь хэт их эрч хүчтэй ингээд явж гинээ. Эсвэл жоохон хошин дотоод энерги эрч хүчээ 2025 оны одоо 2 сарын 23 хүртэл ангар гараг урагшлах үе хүртэл зөв зохицох баланс олохуу гэдэг нь анхаарах шаардлагатай. Яг тэгэхээр ангар гараг ухрах хөдөлгөөний хийснээр таныг хийж байгаа зорж байгаа зүйлүүд дээрээ дахин эргэж анхаарах. За магадгүй энэ ирчээрээ явах уу эсвэл ирчээ жоохон удаашруулаад асуудал карьер, ажил мөрөжл харилцаа холбоо нөр ямархуу дүн шинжилгээ гаргах үе гэдгийг их одоо анхаарах ус ууя байдаг. Гэр төлбөртл авах бас болгоомжлох хэрэгтэй. За harslanгийн ордонд ухрах хөдөлгөөн хийн. Тэм учраас саний хойвт одоо на хийж байгаа дурлаж байгаа зүйлүүдээс гэдэлбэрт л ахыг болгоомжлох хэрэгцээтэй юм уу ийм үе бол байна. Тэгэхээр ерөнхий байдлаараа бол 2024 он бол хоньний орд нь маш сайн одоо жилүүд энийг болох нэ гэж бол үзэж байна.